아까 꽃을 이렇게 움직였죠. Бидний ажил сайхан үргэлжлэж байна. Мандалгаа хэрэгжээд мандалгаа алаа нэг. Е. Вайн. Үзэх юм. Сүүлийн аялал 70-д хот хашаа дээр ирлээ. Хашаага хүлээгээ сууж ин одоо ирж ирж байна гэсэн. Тэгээд өтөр гараад ажи ууж явсаар байна. Замдаа саатуу сайхан явлаа. Нэг утсаа хайснаас бол бос утсаа хайснаас сайхан явлаа. Тэгээд маргааш өглөө Хамбогт амбогдш нөгөө гал порторсихныгаа тэмцээний үзэн. За энэ дээр цааш яна сайхан байна. За та. За ингэ манай хашаа маань ирж байна тэгээ. Стэдний стэд 400 юм 600 юм уу нэг янгнаа бол өндөө. Сайн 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 сайн
Ингээд удаас. Зундаа аваад хэвчих. За манай хэдэр сайжруу. Маш хэдэр ч. Тэжээд байна. Одоо бидгүй онгох. Онгох. За яа юу? Юу яах юм бэ? Одоо ямар талаа байна? Одоо юм чинь. За төөрөөр дэлгүүр орж болно. Шууд манайх руу цагаа өчөөд өнөөдөр таамаад үгүй. Нэг хийчихвэш гараад тэхөө. Тэр юу? Эдээс ойрхон хэдүүлээ. 300. Аа боо. Айгаа ийшээ 100 км га зүгээр хэвчээ. Тэр юу? Хашаа засан бас. Засгалын юм биш. Давтсан биш. Авилгад тэр их таарч 20-ны үед нууцаар явсан шүү дээ. Одоо нэг хэдэн км газар шаруунаар явна шүү. Биш. Замын сонин гэвэл уцаал хайлаа да. Ингээд эндээс хоолоо идэж гарах учраас замдаа нэг зогсож мөксөхгүй байгаа шүү. Яг го замдаа замдаа жигур зөрөөд ин өөр шиг хүмүүс тараад байх юм гэж хүртэ байх юм. Галтэрний зогсоо юу шинээр хэрэгсэн галтэрнийг харж байна. Тэгээ галтэрний яг замын зогсоо харж байна. Өртөөгөр хааж байгаа. Ойлгоогоо. Тэгээ ойлгоогоо сагийн дуугаар нь харна. Сагийн очив. Тэгээд нэг төвсөргаад маргааш болоод ерөөс ихтгэн шиг тэмцээн уралдаан дээр очиод тэр болов болов те. Тэгээд тэмцээн хийдэг үзчихэд байсан. Тэмцээн шиг таана билээ. Бүгсээ. Тэмцээн шиг сум дээр хамбог дээр юм уу? Яг сум дээр. Тэр сумаас нэг зүү ашиг нэг жоо ойрхоо. Нүү нүү хатаа. Тэгээд нэг юм шатсан. За тэн дээр байж байгаа л тэгэл хөдөлөө юу байна да? Олон ч батсан байгаа. Ер нь бол гол юм кросс штэ. Тэгэхээр тэнд бол энэс бол ерөөхдөө клуб ямар шатсан гэдэг юм дий. Тэргээр хоолдоо бол за тэгээд нэг баяр үргэлжил болсон. Баяр үргэлжил. Тэнд бол нэг амар удаа дараа шаардлахгүй л ах гэж байна. Олон очсон байгаа тийм дээ. Бууд мууд юмнууд ер нь аяга хомсон байгаа л та. Тэгэхээр хамгийн гол юм бол ихэнх нь тэр гол кросс руу гарлаа анзууллаа. Чаахтаа цоошоо чи зоорол. Тэгээд мацхтаа. Мацхтаа харин ингэмээ. Баах юм чинь. Ерөөсө дэнчиий дээр гол орчих зөвлөх чинь өглөө нар бандахтал тэндэр байж өстэй штэ. Тэгээд эртхэн шиг гэгээд дээр дэнчиий дээр очих анчмаар. Баад бас юм утга нь болохгүй өшөөхдөггүй. Гин гин юм шиг. Хэрүүл ч байгаад тэгээд харин дүүрсэн болов яах вэ? За өглөө нэмэнт хаал авч гараад бас. Одоо ер нь хөдлөгч юм да. Өглөө нэмэнт. Энэ яах вэ? Болчих юм би. Алдагаа. Аа, нэг кемпод ч ер нь цагаан эргэлч юм уу? Нэг хүнжил маягийн өгдөг шүү. Цагаан эргэлч бол болохгүй. Цагаан эргэлч уу? Ер нь хүнжил маягийн өгдөг шүү. Тгүүл гайгүй юм шүү. Хэдүүл майхан тондохгүй юм шүү. Тэгээд ваа гашаах маань шавтрынхаа ачааг мэддэг л байна да. Аа. Чи ер нь өөрөө зогиндоо ордын юм уу?
Гинжлүүдийн өвчтөр байна. Цай цацаа магаа. Хад билээ. Бүгдээ дуусах. Нөгөө баримтууд юу болж вэ? Тэрний зөвхөн дөрөвдөр бас маргааш. Тэгвэл одоо ийшээ хам богд дэмжиг хийд. Хам богд та дэмжиж байгаа чинь орой хам богд дээр гэр бааз захиалцсан гэдэг оно. Маргааш бичнэ. Маргааш уцхтаа бас галцаа толгоноос шашин. Эй. Сайн байна уу? Байгаа. Ажил сайхан уу? Тэр сайхан байна. Уцхт авсан. Сайн байна. Сайн байна. Найст бүрлэ зорж ирсэн байлаа. Ахай. Ахай. Тэгээд ирсэн байна. За ингэ дүнгийнсээд байрлуулаад зэглэл одоо чинь өчтөгч. Энэ шиг завгүй багш байна. Багцны багцны үед гэсэн үг. Далбаага мартсан шүү дээ. Тэгээ. Сон аван жооч. А яг урдан таавар. Тэгээ ань самдаа сайн бичнэ үү? Оо сайн байна. Аа хараа бат үгээд унаас хам богдороо хам богдоос эмчгийн хэд юм аа эмчгийн дээр маа хата үзээд сайхан бэлэг дэмрэлтээ явж гэн сайн хараг 20 30 км зүгээр эмчлэн гроси уралдаан шиг 80 туудаа бүх шиг уралдаан бид бүгдээ манай эс хараа би хараа манай уралдаан сайхан явчих цагтаа багтчих нөөрэ 12